Энд миний хаан хайрыг авдаг. Манай энэ худууд залуу улс болоод Яманд их хөнгөн түргэн хандах юм. Яах вэ? Энэ мө хоёр хүүхэд хэдэн жил л хоёр гэрийн хооронд шогшлоо. Залуу улс болохоор аав ээж нь бас санаа зовоо үсттэй өөрхий. Цагаан аваа. миний охин. Энэ худууд маань Гадаадаас Монголдон ирсэн үү? Өчигдөр өглөө ирнэ гэж байсан. Бодвол ирээ илгүү дээ аав минь. Тэгээд ч манай энд ямар сүлжээ ярих юм биш. Харин тийм ээ. Оо миний охин. Нөгөө уусныхаа дайвар махнуудыг оруулаад ир. За. Өнөөдөр ч бас айтайхан сайхан өдөр болж шүү. Та нараас нэрээ холио бантангийн гутгах улс юм аа. Бүх юм ээж аваас л болж явахгүй юу? Өө чи тэр ижи авда буруу өгж яах нь вэ? Онгоц нь хойшлогдоо л үз. Энэ цаг агарын байдлыг хар. Өө чи тэр тэгээ охиноо надаар гуйлгуулах гэж ариун болцсон уу? Ажлаа гэхэд идэ будаа юу ч бэлдээгүй шүү дээ. Аа. Би тэр идэ будаг чинь би бэлдэх ёстой юм. Би тэр үгэндээ чинь суух гэдэг юм уу? Юу яриад байгаа улс вэ та нар? Хаав эсэг өдөрөөс цаг цаг бараал Улаанбаатар тавьчихчаад одоо ийм яриа сууж идэг. Ёстой нэгдэггүй. Мэ та өөрөө яриа. Аав ээж хоёр ороод ирлээ. Ах ирсэн. За сайн байцгаана уу? Сайн сайн та нар сайн уу? Онгоц хоошлоод бит хоёр бүр балраад байна. Харин сонслоо. Гүн нэр алдаг болсон юм а та нар нэрээ. Энэ мөө хүүгийнхээ хувь төөлөн тавилан заяаг над даатгаад ахта яах вэ? Харин тийм ээ. Бид хоёр амжихаас өнгөрсөн. Одоо нэг яах вэ? Үгүй яах вэ сад одоо яах вэ? Өдөр судраа тохироод ах минь. Одоо цаг нар нь болох гээд байна. Одоо би л нэг юм аргалахаас За тэгээрээ заа юу. Та хоёр хоорондоо сайн ярилц. Худ ургийн маань уурлуулваа. Ястай. За эргээд холбогдоорой. Баяртай. Энэ одоо чадах болов. Би чамд хэлсэн шүү дээ. Бидэд эртгэн захиал хийгээд ахад чинь дандаа юмыг тулгаж яах юм. За за за. Чаднаа чадна. Баттөмөр байгаа юм чинь алцахгүй заа юу. Тайван бай. Энэ их гоё юм бэ. Яг чам тааргаад. Тэгээ ганцаараа очиж гуйх юм. Одоохондоо надаас ус санаад сарвах хүн чамд байгаа юм. Гуугаад өгнөтрээгээл аль өчтөрөөсөө салгасаар байгаа л таван малнаас мань салгаал энд авчирлаа. Барагтайхан магараад байд. Бүтгэл үү? За энэ удаагийн мэдээллийн хамгийн чухал зүйл гэвэл сар шинийн баяраараа үзэгч түмэн та бүхэн маань тавгийн эдэгээ ааруулаар засвал ямар вэ? Энэхүү уриалгыг жил бүр одоо сар шинийн худалдаагаараа та бүгдээ уриалга болгож Монсу компани хамт олон маань энэхүү худалдааг зохион байгуулдаг байгаа. Та бүхэн маань хэдэн үеэр засуулах вэ? Ямар хэмжээтэй, ямар хэлбэртэй засуулах вэ гэдгээ та бүхэн Монсу компани хамт олон даатахад хангалттай юм. Учир нь та бүхэн тавгийн эдээ засах гэж байгаа тавгаа Монсу компани хамт олонд аваад ирэхэд л хангалттай. За чи энэ утасны дугаарыг тэмдэглээд аваа. Гайхалтай сайхан тавгийг 70.8 44 55. Юмаа гэдгийг онцлог хэлэхэд таатай байгаамаа. Утсаа Ер нь бол эдний 30 Одоохонгоч. бүтээгдэхүүн Авъя. А тав тусгаж байгаа ааруулууд маань хүний биед одоо маш чухал хэрэгцээтэй олон амин дэмүүдээр баялаг гэдгийг одоо За болсон дөө. Оо за. Хаван зүрх гэж. Хүү ээ сайн байна уу? Аа сайн байна. Сайхан үлдэж гин үү? Аа сайхан үлджээ. За сайхан шилцгээгээрэй. За баярлалаа. Үгүй. Энэ базар садын болдоод чинь Чи битэрийг худалдаж авсан тавгийн идэгээр цагаан сарынхаа тавгийн идэг засах нь юу? Тийм бэ. Гээ би сайхан дооч шүү аа. Өө танаа энэ хотынхонд мөнгө нь байх юм бол бүх юм нь бэлэн байх юм аа. Харин тийм. Янзын сайхан тавгийн идэ болжээ. Бүр бэлдээ дөрөөд өгдөг болчих. Тийм ээ. За явж бичүүлье. Бичүүлье. Манай хоёр одоо яаж байгаа бол чи нэг залгаач. Харин яг залгаж байна хөө. За ахаа. Аа. Морь цагтаа амжаад оччих юм шиг өнөө. Одоо ойрох юм уу? Ойрох ойрох энэ хуу шүү. Тойрол орлоо. За за. За тавгийн идэгээ засъя. Та засчих ахаа. За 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 засчих. Байна уу? Оо аав уу? Оо тий. Ош. За ингэсээ онгоц нисгэр болсон шүү. Би тэр одоо яг суулаа. За ашгүй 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 ашгүй. Ош. За ахтай нэрий. Нэрий гэж юу? Уг намзаг нь манад байна. Булаг зүйдэл нь танад байна. Энд үгүй бэлдээ завгүй байна. За та хоёр орж ирээ. Та ярих гэдэг юм уу? Ярих гэдэг. Чадахгүйгээ. Аль ажилтай байна гэ. Ажилтай байна. Додгүй эрдэнэ манад байна. Ош. За тэгээ сайн хичээгээрээ та хоёр мэдүү. Хичээд юм шүү. За за за. Шүрээ долдгүй сувдан танад тавьсан уу? За за. Ардаа. За ёо ёо ёо. За. Ой, наатаа энийг яах юм бэ? Барай сууч, барай сууч. Алуу, онгойлго. Эвдэж болохгүй шүү дээ. Ээ. Ой, ахтай нэрийг гэсэн чинь үгүй бэлдээ завгүй байлээ гинэ. Овоол юм мэдж байгаа байлгүй. Харин тийм ээ. Би юу бэлдэж халааж байгаа юм даа. А миний борохоо одоо ахын доор өнөө улс амтан ирж өгшгүй байна. За. Аль минь авах. Аль амлгаа өмс. За та нар ч одоо юм улсууд хаварчман доо. За тэгээд хэрэг зэрэг хэнт. Хэт нутаг хаана? Сүгүй гаргаач. Үгүй хэлээч. Уулууд яах юу? Та ч одоо айлж амтурчаагүй. Үгүй хэлээч яах. За аав ээж бид тэр ойрхон гарчаад ирээ да. Гарья. Гарья л та. Та чи яаж чадах юм бэ? Би хаана байна? Та чи яатсан бэ? Нөгөө үгүй хэлэлтэй. Та манай хадмынд ирчээд бэрэг уух гэдэг нь ойлгож байна уу? Та жоохон сэргэлтэй хаа. Өвгөн ер нь хүн цаашлуулахдаа сайн шүү. Юу улс байхдаа яах вэ? Үгүй мэдсээр ээж хүүхдүүд зовоогод. Яах вэ? Янзын үзэж байхгүй юу? Үгүй чин залуу улсууд ясан бомбогд бодоод өнөө хэлгүүгээ чийлж ирэх ёстой үстэй. Аа? Хачин хүн шиг зүгээр. Одоо бүх юм дууссан, өнгөрсөн. Одоо өнгөрөөгүй юм дөө. Буцаад оръё. Аа? Орё. Ах нь одоо чадна. Алин сүү барьж. Хаадаг. За. Одоо чадах уу? Чадна, чадна, чадна. Хоёр хөгш намайг өөчөж болгоогоорой. Аа, яасан бэ? Аа, жаахан твдэд сандраад байна шүү. За зүгээр зүгээр. Сайхан 50 яар миний хүн. Сарын сайныг саатан хүлээж, өдрийн сайныг өнжин хүлээж, өнөөдрийн бэлэгт сайн өдрийг сайн өдөр гэж бид тооцлоо. Буг намнаа чинь манад байна, булга зүгээ чинь танаад байна. Ирээд олдгүй эрдэнэ нь манад байна. Энэ хүү. Сураад олддгүй сувд нь танаад байгаа юм байна. Өвөгдийнхөн ёс заншлын дагуу зарилгаар бэрээ гуйхаар ирлээ. Хүлээж авна уу? Үгүй одоо манай энэ хүүхэд чинь хар багасаа л хот хүрээ сургууль соёл гэж явсаар хагаад гэр орны ажил гэж юу ч мэдэхгүй шүү дээ одоо. Тэстэ бид хоёртой хар нялхаараа юм шүү. Тэгээд ийм одоо хүүхдээ та нар төгч явуулчихад одоо бид хоёр чи юу бодож суудаг юм билээ дээ хүн. За та нар залуу хүмүүс гэхэд их сайхан идээ засч ирсэн байна. Ер нь манай монголчууд уянт малынхаа сүү шимээр ийм сайхан идээ засаад сар шинэхэн баярт ч гэсэн одоо энэ идээ удаага засаж тавьж явах нь чухал юм шүү дээ. Энэ үл дээр үеийн уламжлалтай, ёс заншилтай юм байна. Та нарт их лалаа. Танд хэрэг их баярлалаа. Баярлалаа. Ястаа ялалаа. За би та нарын идээ будааг тогтоолоо. Зорж ирсэн хэргийг чинь зөвшөөрье. Ялалаа. За за али миний хоёр хөө. За таашраад али энэ халуун цайцуу. Одоохон ингээд махшид хоолунд болоод хүрээд ирнэ. За. Одоо нэг 50 суудаа. Яасыг сандрах юм. Яста. Хэцүү ажил байдаг юм байна энэ чинь. Алдар нэр хэн билээ таны? За. Бат төмөр. Миний содов. За, сайн мэдчих явах хэрэгтэй. Би энэ болор чулууны наг зах нь. Аа манай дүүгийн аав ээж хоёр онгоцны хөөцсөн сурахтай. Өө. Орой буuna гэсэн мэдээ. Оо за. Цаг агаарын байдлаас болоод жоохон онгоц нь хойшлогдсон юм а да. Аа бас хоёр хөгшнөөс уучлалт гуугаараа зайлшгүй шалтгаан гарсан хоёр хөгш ойлгоно үстэй л гэдэг байлаа. Тэ. Ороод ороод ирнэ. Тийм байлгүй. Байлгүй шүү дээ. Байлгүй. За уу. Энэ мах шөл. За одоо энэ охиныг дуу. Ороод ирнэ. Одоо хүүхдүүд хоолундаа бариад ороод ирнэ. За миний хүү бэрээ гуйх ч мөн хөгөл ба. Яста. Яа. За юу. Миний хүүхдээ одоо энэ. Мэдээ шүүсээсээ идцгээ. За. Тэ ид. Идчин идчин. Миний шүү. Хүүе. Азаа, сандгаа, нандаа. Өнөөдөр чи айл хэсдэг өдөр биш шүү дээ. Яалаа гэжтэй хүү. Бүгд тэгж хүүхдээ дамжиглаад байгаа юм би чинь. За за тоглосон заа юу. Эмээ дээр очиж бэлгээ авцаа. Нэш минь. За бэлгээ аваарэ. За энийг аваарэ. За миний Монголын ард түмэн сар шиндээ сайхан шинлээрэ. Орж зассан идэн өвөг дээдсийн ул баатай өөдрөг Монгол түмэн сайхан шинлээрэ.